чи эсрэг интернет нэвтрүүлэгтэй тавтай морил. Нэг шалгалтнаар хар гэдсэн мөшгэд байдгийн штэ. Одоо яах вэ юм чи нараа? Ялсан уу? Одоо 100% ялж байгаа. Оо яано. Тара. Адагч надаа энийг өштэй, энийг өштэй монголч болох та санийхаа нүүн. Тэгээ. Хэдий ч нэ хөхний даруулга бариу байв. Төдий ч нэ хөхний эмгэхгүй тэрэн дотроо хавдраар өвчлөх эрсдлийг нэмэгдүүлж яадаг гэсэн судалгаанууд байдаг. Онцгой бүтээлийг ойрыгоос